Нью-Йоркийн сайт өнгөрсөн 7 өдөрт болсон голлох үйл явдлыг тоомлон танд өргөж байна. Анхаарлаа хандуулна уу? Монгол банкнаас арилжааны банкудтай хамтран ипотекийн зээлийг эхлүүлснээс хойш хэсэг хугацаанд зээлийн эрэлт эрс нэмэгдсэн. Харин сүүлийн жил гаруй хугацаанд ипотекийн зээл олголт харьцангуй буурсныг их сурвалжууд мэдээлж байна. Монгол банкны мэдээллээр арилжааны банкуд 3-р сард нийт 1617 зээлдэгчид 95.2 тэрбум төгрөгийн ипотекийн зээл олгосон байна. Жил бүрийн 5-р сарын 3-ныг дэлхийн нийтэр хэвлэн нийтлэх үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхчлөлөг хүндэтгэн тунхаглах өдөр болгон тэмдэглэдэг. Сэтгүүлчд хэвлэлийн эрхчлөөний өдрийг баяр болгон тэмдэглэхээс илүү хэвлэн нийтлэх эрхчлөөний хөлөө дуу хоолойгоо нэгтгдэг боломжтой. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл энэ удаагийн хэвлэлийн эрхчлөөний өдрийг тохиолдуулан Монголын цахим сэтгүүлчин анх дахар форум мөн дэлхийн хэвлэлийн эрхчлөөний өдөрт зориулсан дуу ширээний ярилцлагыг өнгөрсөн өдрүүдэд зохион байгууллаа. Архангай аймгийн Захир сумын Содном даржаа уулын бэлд оршуулсан Цорж Аграмб Санж Жав гэх хүний булшиг хүндсэн хэрэг гарсан билээ. Сэжигтэн инх дүргэгч 2014 оны 10-р сард замдан шуулсан шарилыг бусдад зарах гэж байхад нь сонгон найрхан дүүргийн цагдаагийнхан хэргийг илрүүлсэн юм а. Өнгөрсөн 4-р сарын 29-ний өдөр буюу өнгөрөгч лавг гарагт дээр хэрэгт дүүргийн 2-р прокурорын газраас хяналт тавьж яллах дүгнэлт үүлдэж дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны 2-р шүүхэд хэргийг шилжүүлсэн байна. Үндсэн хуульбай зөвлөлтөх ардчлал онл практикийн баг хурл өчигдөр боллоо. Монгол улс 1992 онд үндсэн хуульа баталснаас хойш 2000 онд тодорхой зүйл заалтад өөрчлөлт оруулсан. Улс төрийн өнөөгийн нөхцөл байдал, төрд итгэх итгэл жилээс жилд муудаж байгаа нөхцөлд үндсэн хуулиа эргэж харах шаардлагатай гэж судлаачид үзэж байгаа. Баг хуралд үндсэн хуульбай зөвлөлтөх ардчлал сэдвэр зандан шатар, үндсэн хуулийн их үзэл санаа ба хилцүүлгийн явц дах өөрчлөлтийн үр дагавар сэдвэр. Сарландын их сургуулийн профессор Торстен Штайн зэрэг албаны хүмүүс илтгэл тавьсан юм а. Эрдэнэс 5-7 компани захирлаар томилогдоод удаагүй байсан засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэд дарга сайн билгийг өнгөрсөн 7 өнөخت өөрийн хүсэлтээр чөлөөлөгдөх хүсэлт гаргажээ. Сайн билгийг Эрдэнэс 5-7 компани захирлаар томилсон нь өмнөх удирдлаг Батсүрийг авилгатай тэмцэх газраас баривчлан саатулж 2 сар гаруй хугацаа өнгөрсөн тул компани үйл ажиллагааг тасалдуулахгүй найдвартай үйл ажиллагаагаар хангахын тулд удирдлагыг ийхүү томилсон байдаг. Гэвч 5-7 гэрээний төсөлтөд холбогдвоо эсвэл экс дарга Батсүр нь батлан даалтад гарсан зэрэг нөлөөлгөө Төмлөгдөд удаагүй байсан сайн билег дарга чөлөөлөгдөх хүсэлт гаргасан олны анхаарлыг татаж эхлээд байна. Улаанбаатар Сөүл хотын хооронд ахтүгийн найрамдалт харилцаа тогтоосны 20 жилийн ой энэ өдрүүдэд тохиож байгаа. Ойн хүрээнд бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотноо Улаанбаатарын өдрийн арга хэмжээг өнгөрсөн 7 хоногт зохион байгуулсан. Улмаар нийслэлийн засаг дарга Батүүл тэргүүтэй төлөөлөгчд Сөүл хотноо айлчилж байна. Энэ үеэр Сөүл хотын дарга Пак Вон Сүн нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүүлийг Сөүл хотын хүндэт иргнэр өргөмжилж цол олгосон байна. Дэлхийн холын зангийн үйлтийн уламжлалт 6 ба 10 өдрийн тэмцээн Нью-Йорк хотно амжилттай болж өндөрлөлөө. Тус тэмцээнд дэлхийн 28 орны 84 гүүгчд оролцсон. Манай улсаас анх удаа 10 өдөрт 1 тамирчин, 6 өдөрт 2 тамирчин гүйсэн юм. 6 өдрийн төрөлд оролцсон нийслэлийн Баянгол дүүргийн эмч спортын дэд мастер Оюун Гэрэл 550.4 км-ээр 50-аас доош насны ангилалд шагналт 4-р байранд. Мөн өнөр бүл төвийн ажилтан Баярсайхан 473.6 км-ээр 50-аас 59 насны ангилалд 4-р байрыг тус тус эзэлсэн байна.